Зя, бид нар ч одоо ингээд төсөв 22 оны төсөв баталчаад хоёр дахь тодтгол хийх гэж байна л да. Тэгэхээр төсөв тодтоход төсөв батлахад бас тодорхой хуулиудын шаардлага байдаг. Төсвийн тогтвортой байдлын тухай хууль, өрийн удирдлагын тухай хууль, за энэ хоёр төсөвтэй холбоотойгоор. За үүнээс илүү чухал хууль нь бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн тодорхой шаардлагуудыг хангасан байх ёстой. За мөн үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын хүрээнд бас тодорхой шаардлага хангасан байх ёстой. Үүнд нийцсэн байх ёстой. Энийг бид 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Өөрөөр хэлэх юм бол төрийн бодлого урт дунд богино хугацаанд уялдаатай байх ёстой. За мөн одоо үндэсний хэмжээний бодлого бодлоготойгоо бос тоо хуулиуд нийцсэн байх ёстой. Ийм байдлаар бид нэс төрийн бодлогыг тогтвортой байлгах, төрийн бодлогыг уялдуулах салан баавгаш гэдэг үгдэг нэг бодлого гаргаад нөгөө бодлого унгаадаг, нэг бодлого мартаад нөгөө бодлого хийдэг юм биш. Энэ бүх бодлогууд нь хоорондоо уялдж байж, нэгдмэл цогц байж, үр өгөөж өгнөж үздэг. Тэгэхээр төсвийн хүрээний мэдэгдэл маань хэр зэрэг одоо тийм үндсэн хууль заасан үндэсний байлгын үзэл баримтлалд нийцэх, замуу одоо хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд нийцүүлэх, энэ хөгжлийн бодлогод урт хугацааны хөгжлийн бодлогод нийцүүлэх. Энэ чиглэлдээ хэрэг одоо хуулийн шаардлагууд хангасан бэ? Яг тодорхой юм заалтуудыг яг ингэж хангасан гэдэг хариултыг өгөөч би эдийн засгийн хөгжлийн яамнаас асууж байгаа. За хоёр дагаарт нь хэр зэрэг бодиттой вэ бас? Сангийн яамнаас. Бас бодиттой байх хэвээр. Орлогоо бид нар бодиттой төлүүлэх ёстой, зарлагаа бид нар бодиттой төлүүлэх ёстой. Аль болох төсвийн алдагдал бага байх ёстой. Аль болох одоо юу гэдэг нь тулгымцсан асуудлаа шийдвэрлэхэд гадна дотноос зээл тосломж авах энэ асуудлаас бодиттой тосох ёстой. За мөн одоо инфляцийн асуудал. Өнөөдөр инфляц 14% гэж гарч байгаа. Төсвийн тодтгол дээр 11% гэвчсэн байна л да. 11%. Байлгана гэж одоо 2022 онд. А гэтэл одоо эхний улиралдаа бид 14%, цаашдаа одоо дэлхийн нийтийг хамарсан энэ эдийн засгийн хямралтай холбоотойгоор, валютын ханшийн одоо өсөлттэй холбоотойгоор, тээвэр логистикийн саатал гацаатай холбоотойгоор, дэлхийд одоо үүсэж байгаа энэ инфляцийн өсөлттэй холбоотойгоор энэ одоо инфляци үнийн өсөлт маань бол нэлээд одоо амжирхаар байгаа. Одоо бол үнийн өсөлт бол дөнгөж эхэлэл төдий гэж харж байгаа. А гэтэл өнөөдөр 14% байгаа инфляцийг 11% барьж одоо 22 онд чадна гэсэн ийм тооцоо оруулж ирж байна л да. Энэ тооцоо мань хэр бодиттой юм бэ? Яг ийм байлгаж чадах уу? Энэ дөр сангийн амны хариулж өгөөч. За зарлагын хэмжээг одоо бид нэлээд бууруулах гэж оролцсон. Нэлээд бууруулах гэж. Зарлага мань харах юм бол үндсэндээ 200 орчим тэр юм. 14 их найдаас үндсэндээ 17 18 их найдаас нь 200 га тэрүүн орох буурхаар байна л да. 200 га тэрүүмээр. А бид нар ч маш их хэмжээний хөрөнгө оруулалт хассан. А маш их одоо бүсээ чангалах одоо тийм бүсээ чангалах төсвийн хэмнэлтийн бодлого хууль одоо баталж байгаа. Төсвийн хэмнэлт төрийн хэмнэлтийн тухай хууль. Ингээд байхад ягаад дөнгөж одоо юу гэдгийг хэдэн хувийн бэнч нь. 1% хөрөхгүй, 1% гарантаагаар л үнцэндээ бол зардлаа хэмжиж чадах гэдэг харагдаад байна. Энэс өшөө илүү зардлаа хэмнэх юм бололцоо боломж байсангүй юу? Бидний нөгөө нэг хийгээд байгаа нөгөө том хэмнэлтүүд чинь хаана яаж гараад байгаа юм бэ үрдөнгүүд нь? Энийг нэг хариулж өгөөч. За мөн одоо бас нөгөө өрийн таазын асуудал 60% байх хэвээр. Тодорхой хэмжээний зээл авах бас бололцоо байх хэвээр бидэнд. А үнэхээр одоо бас гадны дотны одоо юу гэдэг нь хөрөнгө оруулалт байхгүй үед бидний гаднаас зээл тусламж авчиж энэ эдийн засгийн хямрал хүндрэлийг давна. А энэ хүрээндээ бид нар тэгвэл одоо гадаадын одоо зээл тусламж авах талаар яг юун зарцуулах талаар ямар бодлого хийж хэрэгжүүлэхээр бол төлөвлөж оруулж ирж байгаа вэ? Энийг нь хариулж өгөөч. За 82 жижигдэн гам мотор. Сангийн амны төрийн нэрмчин дэр. За би эхлээд яг бямцгтгчүүний асуултанд хариулъя. Сангийн амтай холбоотой хэсгийг хариулъя. Дараа нь эдийн засгийн яам хөгжлийн бодлого төлөвтэй хуультай нийц хэсгээр нь хариулах хаа. За бид энэ төсвөрийн мэдээллийг хэр бодтой вэ гэж ингэж үзэж байгаа. Ингээд асууж байна. Бидний хувьд бол яг эхний энэ 22 оны батлагдсан төсвөөр бид нар эдийн засгийн өсөлтийг 5% өсөлттэй байна гэд энэ бол батлагдсан. Гэхдээ энэ мань бол яг хэд хэдэн хүчин зүйлээс хамаарат энэ дээр өөрчлөлт орж байна. Бидний тооцоогоо бол нэг өөрчлөлт бол гарсан. Орос Украинтай холбоотой асуудал үүссэн учраас энэтэй холбоотойгоор ерөнхийдөө дэлхийн босоод орнууд бүгд бол эдийн засгийн өсөлтүүдэд бол бууруулж байна. Дэлхийн олон улсын байгууллагууд бол бууруулж байна. Энэтэй холбоотой болоод бид эдийн засгийн өсөлтөд 2.6% өсөлттэй энэ онд гарна гэж ийм байдлаар бол тооцсон байгаа.
За нөгөө талдаа бид нэр төсвийн орлого бол бас эхний 3 сарын байдлаар бол бид орлогыг бол 97.8% биелэлтэд явж байна. Гэхдээ бид нэрээс хамаарахгүйгээр хятадтай улсад манай яг урд хөрш болох гол энэ дээр бол ковидын байдал нь бол бас бид юунаас нэлээ амаргүй байна. Дээрэс нь хятад яг засгийн газараас явуулж байгаа зэрэг ковидын бодлого гэсэн энэ бодлого бол нэлээ хатуу байна. Энтэй холбоотой манай хил дээр бол экспорт бол хүндрэл үүсэж байгаа. Энтэй холбогдуулан бид нэр нүүрсний экспортыг төлөвлөж байгаа хэмжээнээс бол бид нар бууралт тооцсон байгаа. Гэтэл бид нар засгийн газараас бол экспортоо нэмэгдүүлэх талаар бол нэлээ арга хэмжээнүүд авч яг өнөөдрийн байдлаар бол 500 гаруй машин бол нүүрс бол одоо гашуун сухад булган гэдэг олол бомтуудаар гарч байна. Энэ сар та багтаагаад шивэ өрөн бомтыг нээчих юм бол 200-300 нэмэгдэн. Тэгээ бид бол аль болох бид нар экспортоо нэмэгдүүлэх тал бүхэл болцоотой арга хэмжээнүүдийг бол авч ажиллаж байна. За зарлагын талд бол бид нар энэ онд гарснаас 2 удаа бол тодтгол хийчлээ. Яг энэ тодтголоор бол бид нийт зардал дээр хөрөнгө оруулалтыг 516.9 тэрбум төгрөгөөр бууруулж байна. Урсгал зардлаа 103.6 гэдэг нийтдээ 620.5 тэрбум төгрөгөөр бууруулсан. За 2 сард хийсэн тодтгол тэтгэврийн зохицуулалттай холбоотой тодтголоор бид нэр 600 гаруй тэрбум төгрөгөөр бид нэр зардлаа бууруулад бас тэтгэврийн шилжүүлэлт тооцсон. Тэгэхээр энэ оны 22 оны батлагдсан төсвөөс бид нэр энэ хоёр тодтголоор нэмэх юм бол 1.2 их найдаар бид нар зардлаа өргөглөх юм бол бууруулж ингэж тооцож байгаа. Энэ бол 1.2 бол бас тийм чамлахаар таа бол бишээ гэдэг ийм байдлаар. Яг одоо юу нэ яг уулуурхаан бүтээгдэхүүний хувьд бол биднэрд бол нэг боломж байгаа. Үнэ өсөлт юу нэ уулуурхаан бүтээгдэхүүний үн бол дэлхийн зах зээл дээр бол харьцангуй доктортой бидний төсөөлж байгаас бол нэмэлт илүү өндөр байгаа учраас энэ бол манай төсвийн орлогод бол эргээр нөлөөлж байгаа юм үзүүлэлтэн. За засгийн газрын өөр бол төсвийн доктортой байдлын хуулиар бол шаардлага нь бол 70% байх хэрэгтэй. Энэ бол яг одоогийн байдлаар бид 60.7% гэдэг ийм үзүүлэлт бол өрийн хязгаараас бол бид нэр арай доогуур 10 функтор доогуур ийм байдалтай байна. За 89 хан жавын бацаргал эдийн засгийн хөгжлийн яамны сайд төрийн нэрэмчгийн дарга За бямц гишүүний асуусан асуултад нэмэлт хариулт өгье. Тийм ээ, таны асуусан яг чухал асуудал хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг тодорхой өөрчлөлт оруулахыг бол хуульчилсан байгаа. За тэгэхээр энэхүү хуулийн 19-р зүйлд бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг нэмэлт өөрчлөлт оруулахыг зааж 19-ийн 1-р хэсэгт бол энэ хуульд өөрөөр заагаагүй бол урт дунд хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгийг дараах тохиолдолд нэмэлт өөрчлөлт оруулж болно гэсэнд гадаад дотоод орчны нөлөөлөл хүчин зүйлс шалтгаалan улсын эдийн засаг нийгэм төсөв санхүүгийн нөхцөл байдал өөрчлөгдсөн байх гэсэн голлох нөхцөл биелсэн учраас хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 19-ийн 2-р зүйлийн дагуу нөхцөл шаардлага бол хангагцсан гэж үзсэн. Одоо содмын чин зэрэг гэж асуулсан аа.